За бүгдээрэнд нь дахин эзний өдрийн мэндийг хүргэе. За өнгөрсөн 7 хоногуудад бид нар Лук номноос цуврал эзний бас үгийг бид нар хуваалцж байгаа. Тэгэхээр Есүс Ерихо руу орохдоо нэгэн сохор хүнийг дахин хараатай болгосон тухай бид нар үзсэн болол Ерихо хотоос гарахдаа Заккегийн гэрт очиж Заккед Есүс энэ дэлхийд ирсэн гол зорилгоо ойлгуулсан буюу тэрээр Заккегийн гэрт авралыг өгсөн тухай ярьсан болол за тэрний дараа болол бид нар өнгөрсөн бүтэнсээ өдөр Есүс Христ Ерихо хотоос гараад Иерусалим хот руу орж ирэхэд Иерусалимийн хашгираан ямар байсан талаар бид нар бас үзсэн баг. Есүсийг Иерусалим руу орж ирэх үед олон хүмүүс дал модны мөчөр барьж газраар хувцаа дэвсээд илжиг өнөө орж ирж байгаа Есүсийг Хосана эзний нэрээр ирэгч аврагч гэж магтан хүндэлж байсан. Харин 5 өдрийн дараа тэд Есүсийг эргүүлээд цовдол гэж хашгирж байсан. Тэр хашгираан тэр дуу хоолойны талаар бид нар өнгөрсөн дээр үзсэн байна. За өнөөдөр бол чуулганууд цуглаанууд Palm Sunday буюу тийм ээ 70 модны мөчр ийм бүтэнсэ өдөр гэж тэмдэглэдэг гэж бид нар өнгөрсөн бүтэнсэ өдөр бас ярьсан байна. Өөрөөр хэлэх юм бол Есүс энэ өдөр буюу энэ эзний өдөр бүтэнсэ өдөр Есүс яг Иерусалим хот руу орж ирж байгаа. За тэгээд маргаашнаас эхлээд 7 өдрийн турш 5 өдрийн турш Есүс Иерусалим хотод үйлчлүүдээ хийсэн. 5 өдрийн турш юу болсон талаар бид нар Лук ном дээрээс бид нар үргэлжлүүлээд үзэх болно гэсэн. За өнгөрсөн бүтэнсэ өдөр бид нар Есүс Иерусалим руу орж ирэхэд юу болж исэн тухай үзсэн учраас өнөөдөр бүгдээрээ хамтдаа Есүс Иерусалим хотод байхдаа хийж исэн онцгой хэд хэдэн үйл явдлуудаас нэгэн чухал үйл явдлыг бид нар сугалж аваад үзэх юм байна. За энэ бол Лук номын 39 болсон юм чинь. За Лук номын биш тэ 29 биш худлаа ярьж 22 дугаар бүлэг шүү. За 22 дугаар бүлгийн 39-с 46 гэдгийг би буруу тэмдэглэсэн. 22 нь багх болгочих тэ. За 22 дугаар бүлгийн 39-с 46 дугаар ишлэлээр дамжуулаад өнөөдөр бүгдээрээ миний хүслээр биш таны хүслээр гэдэг сэдвээр эзний үгийг үзье. За хамтдаа уншъя тэ. Хамтдаа уншихгүй. Би эхлээд нэг ишлэгийг уншаад та нар дараагийнх нь ишлэгийг уншаад энд ишлэл нь бас гараагүй нэ номер нь. За бүгдээрээ хамт уншчихъя дөө төгөл. За 1 2 3. Тэгэд тэр тэндээс гарч дадсан ёсороо чидүүн өөлөөд өгсөв. Шавнарч түүнийг даглаа. Тэнд ирээд тэр тэдэнд хандаж та нар уруу татагдахгүй тулд залбирцгаа гэд тэднээс чулуу шидэх зайтай холдон өвдөг сөгдөөд ингэж залбирв. Аамен. Хэрв та хүсэж байгаа бол энэ аягийг надаас холдуулаач. Гэвч миний хүслээр бус харин таныхаар болог гэв. Тэгтэл Тэнгэр элч түүнд Тэнгэрээс үзэгдэн түүнийг тэнхрүүлж байлаа. Тэр зовж шаналж байсан тул маш шаргуу залбирч байлаа. Түүний хөлс нь цусны тусалд мэт газарт тусалж байв. Тинхүү залбирсныхаа дараа тэр босож шавнар дээрээ очиод ууг унгаасаа болж унтж буй тэднийг олж хараад тэгээд тэдэнд та нар юунд унтна вэ? Босцоо. Уруу татахгүй тулд залбирцгаа гэж айлдваа. Аамен. За. Амьдралынхаа хамгийн их зовлон шаналлтай үед та юу хийж байсан бэ? Амьдралынхаа хамгийн хэцүү үед хэцүү зовлон шаналл тохиолдох үед та юу хийдэг вэ? Сайхан Grace гэдэг подкастт ороход яг энэ асуултыг надаас асуусан. Хүн Христэд итгэхээр зовхоо болтгоо гэж. Библи бол Христэд итгэхээр зовхоо болдог гэж юусаа заадаггүй. Харин ч зовлон дундуур явах тухай Библи заадаг буюу тэр байтугай бүр Христ итгэлд нэг юм бүр маш том ухагдсан байдаг. Тэр нь юу гэхээр чамд Христэд итгэх нь зүгээр өгөгдөөгүй. Дээр нь Христийн төлөө зовх нь өгөгдсөн. Тийм учраас амьдрал чинь янз бүрийн зовлон шаналл ирвэл хачиралтай юм тохиолдсон юм шиг битгий гайхаа. Угаасаа чи Есүст итгэсэнд л бол давхар өгөгддөг зүйл бол зовлон юм агч хэлсэн байдаг.
Хөдлөх санаатаас гүнзгийрүүлээд бас. Тэгвэл тэгээд жарахгүй бол Есүст итгэж яах юм бэ гэж. Гэхдээ хүн чинь ер нь тэгээд жарах гэж л аливаа бурханд, аливаа шашинд, аливаа зүйлд ингэж итгэж үнэмшиж орох хэрэгтэй юм шүү гэж. Би юу хариулсан бэхээр гэхдээ тэгээд жаргана шүү дээ. Есүст итгэнэ гэдэг бол жаргана. Тэгтээ бид хожмын жаргалын төлөө Есүст итгэдэг буюу бид энэ хорвоо ертөнцийг оргисны дараа мөнхийн жаргалтай улсад орно. Тэнд харин оршин тохиолдолд ямар ч зовлон байхгүй, ямар шаналл байхгүй, зовлонгийн нулимс байхгүй, өвчин гэж байхгүй, санаа зовлт гэж байхгүй, айц гэж байхгүй, тэнд ямар сэтгэл зүйч хэрэггүй, тэнд ямар ч пастор хэрэггүй, тэнд хинч хэнийгээ тайвшруулах гэж оролдох хэрэггүй. Угаасаа тэнд бид нар ямар ч зовлон шаналлгүй, ямар ч тэмээ төгшөөргүй амьдрна гэдгийг хэлсэн. Яагаад гэвэл Библи бидэнд ингэж л хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ дэлхий дээр бид төрсөн л бол бид зовлон гэдэг зүйлээр туулж явах болно. Харин Христ итгэл бидэнд юу заадаг вэхээр чи огт зовхгүй амьдрахгүй гэж хэлэв. Тэр байтугай Есүс өөрөө тэгж хэлсэн. Юу гэж хэлсэн бэ гэхээр та нар энэ дэлхий дээр байхдаа зовх бол зовлонтой амьдрах болно. Харин би дэлхийг ялсан шиг та нар бас ялах болно гэж хэлсэн буюу Христэд итгэснээр хүнд огт зовдгүй биш, зовдөг. Харин Христэд итгэснээр хүмүүс зовлонд яаж туулахаа илүү их мэддэг болдог. Зовлонтой яаж харилцах вэ гэдгийг илүү их мэддэг. Зовлон гэж юу вэ гэдгийг илүү өөр өнцгөөс, илүү зөв өнцгөөс, илүү сайн өнцгөөс харж сурдаг гэсэн үг. Зовлонгийн мөн чанарыг илүү их ойлгодог гэсэн үг. Яагаад бид нар зовж байгаа? Энийг ойлгодог. Бид нар Библиэс харах юм бол итгэлийн бааtruуд бүгд л зовлон гэдэг зүйлийн дундуур явсан байдаг. Та нар хараа л да. Авраам олон жилийн турш хүүх хүсэж Бурханаас залбирч ирсэн. Бурхан Авраамд Исаакийг өгсөн. Цорын гац хайртай хүүтэй байсан. Ганцхан хүүтэй байсан. Тэгтэл Бурхан түүнийг юу гэсэн бэ гэхээр чи хүүгээ надад өргөө гэжсэн. Аав хүний хувьд ямар их шандал, ямар их зовлон, ямар их хуваагдал, ямар их хэцүү байдалд орж байна. Гэхдээ Авраам хүүгээ хүртэл Бурханд өргөх хэмжээний тэр их итгэлтэй байсан буюу зовлонгийн цаатахыг тэр харж ирсэн. Би хүүгээ Бурханд өгсөн ч Бурхан дахиад надад хүүг өгөх болно. Бурхан миний хүүг амьдлуулах хүч чадалтай гэдэг тэр итгэж исэн учраас тэр зовлонг давж гарч ирсэн. Одоо та нар харж байна. Христ итгэл гэдэг бол зовхгүй амьдрахыг хэлдэггүй, харин зовлонг давж гарахыг хэлдэг. Зовлонгийн цаатахыг нь итгэлээрээ харж амьдрахыг Христ итгэл гэж хэлдэг. Яагаад гэвэл Есүс бидэнд өөрөө үнийг 100% үлгэр дуурайлаараа харуулсан байдаг учраас. Бурхан биднэрт хайртай үжиж яагаад зовлон өгдөг бэ гэж хүмүүс заримдаа асуудаг. Яг үнэндээ бол хүмүүс бид нар өөрсдөө зовлонг үйлдвэрлэж идэг. Юунаас болж бид өөрсдөө гим хийснээсээ болоод зовлон өөрсдөндөө дуудаж идэг, авчирч идэг. Хүмүүс чинь зовх дургүй мөртлөөсөө гим хийх дуртай байдаг шүү дээ. Хүмүүс чинь өөрсдөө ажралтай амьдрмаар байна гэдэг хэрнээ ажралгүй амьдралаа өөрсдөө дизайныг ингээ гаргаад өөрсдөө тэрийгэ бүтээгээд өөрсдөө тэрийгэ хийж явахтаа их дуртай байдаг. Өөрөлдвөл хүмүүс гим хийх дуртай байдаг. Тэгсэн хэрнээ зовлон хүлээж авах дургүй байдаг. Гэтэл за үүний нэг жишээ бол бидний сайн мэддэг Давид хаан байна. 2 дугаар Самуэль намын 18 дугаар бүлгээс харах юм бол Давид хаан гим нүгэл үлдэж тэр завхаарсан учраас түүний хайртай хүү Абсалом нь хүнд өвчин тусаж өгдөг. Энэ үед Давидын тэр их шаналл зовлон дундаа Бурхан руу хандсан хандлага нь юу байсан гэж? Бурхан минь би бол нүгэлтгүй. Би өөрөө энэ зовлонг бий болголоо гэж Давид шүнжэнгөө бүр дээрээ усан нойтон болтолно. Тэр өөлж, тэр гимшиж, тэр Бурханы өмнө эзэн та миний дотор шин сүнсийг бүтээгээч. Эзэн та надаас өөрийн сүнсийг бүү аваач. Бурхан минь би бол нүгэлтнүүдийн дунд төрсөн нүгэлтэй нэг юм а. Та намайг хисопоор угаагач, та намайг цаснаас цаган болгооч. Яагаад гэвэл Бурхан минь тань таалагддаг зүйл бол тэр өөх тостой шатаал тагал биш. Харин Бурхан минь тань таалагддаг зүйл бол гимшсэн болоод эмтэрсэн зүрх юм ба гэж Давид хаан дуулж, Давид хаан гимшиж, Давид хаан Бурханы өмнө зовлон дундаа шаналан хашгирсан байдаг. Залбирсан байдаг.
Тийм учраас өнөөдөр миний танаас асууж байгаа том асуулт бол та зовлон шаналлтай үедээ юу хийдэг вэ? Түүнийг хэрхэн хийдэг вэ? Тэгвэл өнөөдрийн сургаалаар дамжуулаад бид зовлон шаналлтай үедээ юу хийх ёстой? Түүнийг хэрхэн хийх ёстой? Яагаад хийх ёстой юм бэ гэдгийг Есүс бидэнд өөрийн бүр биеэрээ 100% үлгэр дуурайл болон харуулсан тухай өнөөдрийн бид нарын уншсан ишлэлээр харж байна. Эдгээр өдрүүдэд Есүс Христийн зовлонгийн 7 хоног буюу Иерусалим хотод байхдаа маш их шаналлыг өөртөө авч байгаа ийм өдрүүд тохиож байна. Есүс өөрийгөө ямар их зовлон туулах вэ гэдгийг тэр урдчлан мэдсэн тэр үүргийн төлөө зовн шаналлах хүн дүрдэгтний өмнөөс гим нүглийг нь үүрэх тэр үүрэг хариуцлагын төлөө ирсэн одоо түүний загалмай дээр нас орон амьд зориулах энэ үе ойртож байна. Энэ үед Есүс яаж байгаа вэ гэхээр энэ зовлон шаналлынхаа үед Есүс юу хийсэн бэ? За бүгдээрээ 39-р ишлэгийг харъя. Тэгээд тэр тэндээс гарч дадсан ёсоороо чидүүн уулууд гарсан гэжэлсэн. За манай Чингисд бол нэг дадал байдаг. Тэр бол юу гэхээр уул руу гардаг. Уул руу гараад тийм ээ уулуудаа гараад уул руу гараад сайхан агаалчаад буцахтаа бүр ингээ уулын өрөө Чингис яг ингээд туулаа тэгдэж байгаа юм шиг ингээ гүгээд ингээ буугаа явчихдаг. Өөрөөр хэлбэл уул руу гарсараа сурцсан. Уул гарах сонирхолтой, уул гарах дуртай, уул гарч өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалж байгаа, илүү сайжруулж байгаа ийм дадал Чингис байдаг. Бүтсэн өдрийн өглөө болгоо уул гардаг. Есүс яг ийм дадал байсан. Есүсээс уул гардаг дадалтай байж. Бүр энд ингэж хэлсэн байгааз дадсан ёсоороо чидүүн уулууд өгсвөө гэж хэлж байгаа. Хэрвээ яг энэ ишлэгийг бид нар сайн мэдээний өөр номноос буюу Марк номноос харах юм бол Марк номын 14-р бүлэг дээр Есүс чидүүн уулын бэлд байгаа Гитсмен гэдэг цэцэрлэгт очсон тухай ярьж байгаа. Гитсмен гэдэг цэцэрлэгт очсон тухай ярьж байгаа. Та зовлон шаналлынхаа үед танд ямар дадал байдаг вэ? Ямар зуршил байдаг вэ? Зовлон шаналлын үед бид нар юу хийдэг вэ? Гомдолдог уу? Бусдыг буруутгадаг уу? Үгэлдэг үү? Уурладаг уу? Стрессдэг үү? Эсвэл өөр хэн нэгнээс тэр зовлон шаналлыг нь хуваалцахыг хүсэж гуйж, хэн нэгэнднээс тусламж гуйж ирж хайдаг уу? Зовлон шаналлынхаа үед та бид нар юу хийдэг вэ? Есүс зовлонтой байсан ч, жаргалтай байсан ч, ямар ч үед түүнд нэг дадсан ёс байсан. Заншил, хэвшил, дадал байсан. Тэр юу хийдэг байсан бэхээр уулууд гардаг байсан. Уулууд гарч яадаг байсан. Жимс түүхчихсэн юм уу? Самар түүхчихсэн юм уу? Есүс уулууд гарч юу хийдэг байсан бэ? Тэрээр бурхан тандан залбирдаг байсан. Ах トゥ усаа. Бидний зовлон шаналлын үед хийх ёстой хамгийн ихний алхам бол бүр дадал болгох ёстой алхам бол бид бурхан тандан залбирдаг байх ёстой. Амен. Яг үнэндээ бол Есүс Христийн энэ уул гардаг энэ дадал бол түүнд байсан хамгийн чухал ариун зуршил байсан. Ариун зуршил. Бид залбирх үед бурхан сонсдог. Бид Библийг унших үед бурхан ярьдаг. Бид бурханд залбирлаа сонсгож бас бид нар бурханаас түүний үгийг сонсдог баг. Яг л энэ бол Есүсийн өөрийнх нь амьдралын хэм маяг ариун зуршил нь байсан. Бурхантай харилцах. Ямар ч үед бид бурхантай харилцдаг байх нь маш чухал. Энэ ирсэн хүүхдүүд ямар хөөрхөн юм бэ? Амар хөөрхөн сургаал сонсоод байгаа юм. Бурхан танд залбирна гэдэг
өөрөө бидний амьдралын Христ итгэлт хүний амьдралын үндсэн хийж явах ёстой бүр маш чухал хундаан суурь. Есүст ийм дадал байсан. За, Гетсеман гэдэг энэ цэцэрлэгт Есүс атсан. За, энэ цэцэрлэг бол олив жимсийг ингэж шахсан гэсэн тийм шахагдсан олив гэсэн юм утгатай үг. Гетсеман гэдэг үгийн утга нь бол шахагдсан олив. Тэр оливыг ингэж шахаад тийм ээ тос нь гардаг. Та нар оливын тос хэргэлдэг үстэй тий. Намайг саяхан ингэж холестеринээс болоод эмнэлэгт үзүүлсэн чинь эмч намайг тэгсэн. Та хансан тос ерөөсөө хэрэгж болохгүй, зүгээр тос ерөөсөө хэрэгж болохгүй. Таны судсай чи ингэж ханын дагаад ингэж муу тос холестерин байгаа учраас та оливын тос хэрэглээрэй гэж. Тэ зөвлөж байна. Тэгэхээр Есүс Гетсеманд шахагдсан. Есүс Гетсеманд залбирал дотроо тэр шахагдан ирсэн баг. За энэ талаар хэдүүлээ маш чухал хэд хэдэн зүйлүүдийг үзэх бол. Тэгэхээр энэ шахагдсан гэдэг утгатай Гетсеман дотор Есүс залбирал дотор шахагдаж түүний биеэс нь бүр тэр шаналлын тэр хөлс тусан гарахтаа бүр цусан тусал болж гарч исэн тухай бидний уншсан энэ ишлэлээр байна. За тэгвэл хэдүүлээ Христийн дадал чидүү уулууд явахдаа залбирлын зуршил байсан бол дараагийнх нь харъя. Есүс энэ залбирлаа юу гэж хэлсэн бэ гэж. Тэ? Есүс энэ залбирлаа эхлэхдээ ингэж хэлж байгаа. 42 дугаар ишлэлээр аав минь гэж хэлсэн. Аав минь гэж. Яг энэ аав гэдэг үгээ Есүс арамей хэлний абба гэдэг үгээр абба гэж дуудаж байгаа. Абба гэдэг нь аав минь, эцэг минь гэсэн аавыгаа дуудаж байгаа хамгийн ойр дотны үгээр, хамгийн тэр халуун дулаан үгээр, хамгийн тэр дотн харилцааны үгээр аавыгаа Есүс дуудаж байгаа. Тэгвэл залбирал гэж юу юм? Залбирал гэдэг бол Бурхантай харилцах хамгийн дотн харилцаа гэдэг. Зүгээр нэг танихгүй Бурханаас юм гуйж байгаа биш. Зүгээр нэг мөнгө төлөөд ном уншуулж байгаа биш. Зүгээр нэг ямар нэгэн бөө юм уу ламаар дамжуулаад танихгүй Бурханд хүсэлтээ өгж байгаа. Энэ бол залбирал биш ээ. Христийн чуулган дээр та нар ирэхэд хэн нэгэн хүний дүрс ч юм уу, ямар нэгэн пастор ч юм уу ирээд та нар надаар дамжуул Бурхан танд нь залбираа гэж байгаа бол энэ цуглаан бол зөв цуглаан биш. Христийн чуулган бидэнд юу заадаг вэ гэхээр та өөрөө хувь хүний хувьд хувьчлан Тэнгэрт байгаа бидний эцэг болох тэр Бурхантай хамгийн ойр дотор нь харилцаан дотор ааваа гэж дуудаа та нар залбирах ёстой гэдгийг Библи бидэнд заадаг. Үүнийг Христийн чуулган бидэнд заадаг буюу Ром номын 8 дугаар бүлэг дээр хэлэхдээ бидний дотроос ариун сүнс ёолн залбирахтаа Бурхныг аава, аамын, абба гэж дууддаг юм а гэж. Ариун сүнс бидний дотроос ийхүү хашгирд юм а гэж хэлсэн байдаг. Галаат номон дээр хэлэхдээ бас бидний та нар Бурхантай хандан залбирахтаа та нар аава гэж эцгийгээ дуудаж Тэнгэрлэг эцэгтэй хандан залбираа гэж. Хэдэн 7 хоногийн өмнө бид нар эзний заасан залбирлын талаар номлол сонсон. Тэнд Есүс хэлэхдээ дагалдагч нар Есүсээс асууж байгаа. Багшаа бид нар хэрхэн залбирах юм бэ гэж. Тэр үед Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр та нар залбирахтаа гэж хэлж хагаад хамгийн түрүүнд ихэлсэн үг нь Тэнгэр дэх бидний эцэг минь ээ гэж дуудаа гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл аав хүү хоёр, аав охин хоёр, аав хүүхдүүд ямар их дотн харилцаатай байдаг үлээ. Аав хүн хүүхдүүдийнхээ төлөө юу ч хийхээс буцхааргүй байдаг. Аав хүн хүүхдүүдийнхээ төлөө амьдралаа зориулахтаа бэлэн байдаг. Аав хүн хүүхдүүдийнхээ төлөө ажилдаг, хөдөлмөрлөдөг, хүүхдүүдэд тэжээдэг, хүүхдүүдийнхээ төлөө хариуцлага үүрдэг. Гэмтэх хүмүүс бид нар, гэмт аав нар бид нар хүүхдүүдийнхээ төлөө ингэж ажиллаж амьдарч байхад, ингэж их хайрлаж байхад Тэнгэрдэг төгс эцэг маань бид нарыг төгсөөр хайрлахгүй гэж юу? Тэр Тэнгэрдэг төгс эцэг маань бид нарыг төгс ойлгохгүй гэж юу? Яг энэ зовлон шаналл үедээ Есүс Петр би зовж гин али чи намайг нэг урамшуулаад гаач али Йохана би чамд зөндөө юм заасан одоо чи намайг тэнхээжүүлээч гэж хэлэв. Харин Есүс Бурхан руу хандан залбирсан.
Гэхдээ тэр Бурхны өмнө өөрийгөө өвдөг сүгдүүлж газар шаналн байж тэр Аава гэж Бурхныг хамгийн ойр дотн дуудсан байдаг. Та хамгийн сүүлд Бурхныг хизээд ингэж чин сэтгэлээсээ Аава Тэнгэр дэх бидний аав минь ээ гэж та дуудсан байна. Та Бурхныг хэрэг ингэж чин сэтгэлээсээ ирж хайсан байна. Та Бурхан руу хандаж Бурхан минь та бол миний Тэнгэр дэх юр бусын эцэг. Та надад хайртай гэж. Та яг зүрхнийхээ угаас яг тэр Бурхныг ирэлцгээсэн тэр хайрын харилцаан дотор та Бурхныг хэрэг ингэж дууддаг хүн бэ. Евдээчүүд ер нь бол залбирахтаа ихэвчлэн зогсоогоороо залбирдаг. Ялангуяа фарисеучуд ч юм уу шашны удирдагч нар бол бүр ингээд олон хүмүүсийн өмнө ингэж хиймэл дүр гаргаж залбирж байгаа тийм бурханлаг шашинлаг хүн болж ингэж залбирахтаа их дуртай байсан. Харин Есүс тэр гисмэн цэцэрлэгт ганцаархнаа тэр зовлон шаналл дундаа дагалдагч нараасаа хүртэл зайдуу байжгаад тэр зогсож биш тэр өвдөг сүгдэж Бурхны өмнө чин сэтгэлээсээ Аава гэж Есүсийг Бурхныг дуудан залбирсан. Энэ залбирал дунд бид яг энэ гисмэн дэх залбирал дунд бидний зайлшгүй олж харах ёстой залбирлын нэгэн чухал хэсэг. За дараагийн слайд. За дахиад нэг тарцгатай. Маркын 14:34 дээр үзэх юм бол Есүс Марк ном дээр бол энэ түүхийг яаж өгүүлж байгаа вэ гэхээр Есүс дагалдагч нартайгаа гарч явж хаад тэндээсээ 3 дагалдагчаа буюу тийм ээ одоо Петр, Иохан, Яков 3-ыг дагуулад онцгой нь тэр 3-тай хамт Гецмэн рүү ороод залбирсан гэж байна. Тэгээд тэр 3-т юу гэсэн бэ? За та нар соригдохгүй тулд та нар надтай хамт залбираарай гэж хэлсэн. Та нар залбираарай гэж. Залбирлаар бат цогсоорой гэж шийдээд Есүс өөрөө цаашаа очиод чулуу шидэх цайтай газар очиод залбирсан байна. Есүс маш их хүчтэйгээр шаналн залбирсан. Тэгээд залбирж хагаад нөгөө хэд дээр ирсэн чинь нөгөө хэднийг яа гэж хэллээ? Залбираа байж гэсэн шүү дээ. Тэгээ өөрөө залбирж байгаа очсон ч дагалдагч нар яасан бэ гэхээр залбирхаа оронд нөгөө шүн болцсон, орой болцсон. Тэгэд унтчихэдэг. Тэр үед хараа Есүс ирээд юу гэж хэлж байгаа гэхээр сэтгэл минь үхтлээ шаналж байна. Та нар уруудаа татахгүй тулд, соригдохгүй тулд та нар залбир гэж хэлээд Есүс дахиж очиод дахиад залбирдаг. Эндээс бүдээлээ харъя л да. Энэ сэтгэл минь үхтлээ шаналж байна гэдэг энэ үг бол Есүсийг 100% яг бидэнтэй адилхан сэтгэл хөдлөлтөй, түгшүүртэй, чимэхэд өвддөг 100% хүн байсан гэдгийг баталдаг. 100% хүн байсан. Тэгээд сэтгэл нь үхтлээ шаналж байна гэдэг энэ үг өөрөө юу гэхээр Джеймс Эдвард гэдэг теологч ингэж хэлсэн байдаг. Библиэлд зовлон туулсан хүмүүсийн түүх маш их байдаг. Гэхдээ Библийн ямар ч зовлон Христийн Гецмэн дэх шаналлаа зүүлэх боломжгүй маа гэж хэлсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол хүний яаж их шаналж зовж болох тэр температурын бүр буцалсан хамгийн дээд хэмжээнд хүртэл Христэнд шаналж байгаагаа хэлж байгаа. Би үхтлээ шаналж байна гэж. Тэгээ бүр энэ шаналл нь Есүсийг шаналж байгаа шаналл нь яасан бөхөр бүр хөсийг нь цусан тусал болгож гаргаж байгааг шинжлэх ухааны хэллээр бол хематурасис гэж хэлдэг. Хематурасис гэдэг энэ үг бол юу гэхээр хүн маш ховор тохиолдолд маш цөөн тохиолдолд асар их шаналлаас болж хөсөн цусан тусал болж ингэж бөмбөрж гарч ирэх боломжтой юм а гэдгийг шинжлэх ухаан бас нотолсон ийм ойлголт бас байдаг. Тэр Христийн шаналл бүр энд хүрч ирсэн. За одоо харъя. Яг энэ их асар их зовлон шаналл дундаа Есүс яг энэ залбирлаа хийсэн. Юу гэж хэлсэн бэ гэхээр Аамен. Хэрв та хүсэж байгаа бол энэ аягыг надаас холдуулаач гэж хэлж байгаа. Энэ аяг гэдэг үг маань өөрөө юуг илэрхийлдэг вэ гэхээр Христийн зовлонг илэрхийлдэг. Шүүлтийг илэрхийлдэг.
Хэрвээ бид нар дуулал номдоос бас Исая номдоос харах юм бол би танарт аягтай шүүлтийг асгана гэж Исаягаар дамжуулан Бурхан Израильчуудад хэлсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол хүн төрлөختний шүүгдэж мөнхийн тамд орох ёстой байсан тэр замналыг Христ өөрөө авч өөртөө үүрж Христ хүн төрлөختний төлөө өөрөө тэрээр зовж шаналж хүмүүсийн төлөө тэр амиа өгснөөр хүн төрлөختөн дээр ирэх Бурханы тэр уур хилэн тэр шүүлтийг өөрчилж там руу биш диваачн руу явах энэ зүйлийг хийх энэ үүрэг хариуцлага авсан Есүс. Тэр хариуцлагатай 100% хандсан Есүс. Тэр шаналлыг тэр үхлийг урдаас мэдэрж байгаа Есүс. Асар их шаналж байгаа тухай энд гарч байгаа. Тэр яг бидэнтэй адилхан хүн. Гэхдээ яг одоо Есүс чинь тэгэл Бурхан юм чинь Бурханы хүүхэд юм чинь ер усын тэр гайхамшиг үлддэг. Есүс бол тэгэл ер нь гайхамшигтай юм чинь тэгэл тэр зовлон манийгаа бодвол тэгэл даваал гарцсан байлгүй дээ гэж бид тэрээс тэгж бодож болохгүй. Есүс яг та бидэнтэй адилхан хүн. Тэр өвдөлтийг мэдрэх. Тэр шаналлыг мэдрэх. Яг тэр адилхан хүн гэсэн. Тэгээд одоо энд юу гэж хэлж байгаа вэ? Хэрв та хүсэж байгаа бол гэж хэлж байгаа. Хүн учраас тэр шаналж байгаагаа илэрхийлж. Тэгвэл эннийхээ ардаас миний хүслээр бус харин таныхаар болгоогчлсан. За одоо харж байна. Залбирал гэж юу вэ? Залбирал гэдэг бол аавтайгаа харилцаж байгаа дотн харилцааг хэлж байгаа бол энэ дотн харилцаа одоо юугаар илэрхийлж байна? Юугаар илэрхийлж байгаа вэ гэхээр бүх сэтгэлээ илчилж байгаа чин сэтгэлийн нэг нуугу харилцааг залбирал гэж хэлдэг. Амен. Өөрөлдвөл залбирал арийнхаа халаасандаа ямар нэгэн санаатай наана зүгээр хэлж байгаа үгийг хэлдэг. Залбирал гэдэг бол Бурханы өмнө сэтгэлээ нэг нүгөө илчилж байгаа илчлэлтийг хэлж байгаа. Бурханаас яг үндэ бид нар юу ч нуух боломжгүй. Бурхан бидэнд юу хэрэгтэйг бүгдийг мэддэг. Бурхан биднийг өөрийгөө ч мэдээг байхад тэр төгс мэдчихэдэг. Тийм учраас яг л аавда чи сэтгэлээ нээгээд нэг нүгөө ярьж байгаа хүүхчиг. Залбирал гэдэг бол Бурханы өмнө шаналлтай байгаа бол шаналлтай байгаагаа хэлж, гим нүгэлгүүлсэн бол гимшлээ хэлж, сэтгэл санаа чи хэцүү бол сэтгэл санааныхаа хэцүү байдлыг хэлж, ямар нэг юмний шийдлийг олж чадахгүй бол Бурхан минь та би үнэхээр өөрөө шийдэж чадахгүй мэн та энийг шийдэж өгөөч гэж нэгөө Бурханд өргөж байгаа. Ийм л нэгөө харилцааг залбирал гэж хэлдэг. Иесусыг харалтаа. Бурханы өмнө сэтгэлээ илчлэн залбиртаа аава. Би үхтлээ шаналж байна. Аава. Та хүсвэл энэ аягтаг, энэ зовлон, энэ загалмай үхлийг, энэ ташуурдалтыг, энэ өвдөлтийг, энэ шаналлыг надаас авчиж болохгүй мүү? Нэгөө ярьж байгаа Иесус. Гэтэ Иесус залбирал гэж юу вэ гэдгийг мэдж байгаа учраас тэр нэгөө ярьж. Дараа нь Иесус яг ингэж залбирх үед Матвей Библиэлд бичээгүй ч гэсэн Марк номдоос харах юм бол яг ингэж шаналж явах үед эзний Тэнгэрлэгч түүнийг тэнхээжүүлж байлаа гэж хэлсэн. Тэнхээжүүлж, тэнхрүүлж байлаа гэж хэлсэн. Энэ тэнхрүүлэлтээр дамжуулаад Есүс дараагийнхаа үйлбэрийг хэлж байгаа. Гэхдээ аава миний хүслээр биш та өөрийн хүслээр хийгээч. Та өөрийн хүслээр шийдээр. Та өөрийн хүслийг та биелүүлээрэй. Бурхан минь, эзэн минь, таны хүсэл Тэнгэрчгээ энэ газар биелэх болтгоо гэж би бусдад заасан. Үүн шиг миний хүслээр биш харин таны хүслээр хийж өгөөч гэж. За одоо эндээс харж байна. Залбирал гэж юу вэ гэхээр би хүсэж байгаа юм а Бурханаар биелүүлэхийг залбирал гэж хэлдэг. Яг бол Бурхан бол бидний хүслийг гүйцээгч бэрд биш. Харин залбирал гэдэг нь би Бурханы хүслийг өөрийнхөө амьдралд биелүүлэхийг гуйж байгааг гуйлт залбирал гэж хэлдэг. Ойлгож байна те? Би хүсэж байгаагаа Бурханаар хийх гээд байгаа биш. Бурханы хүсэлд миний амьдралд биелэхийг залбирал гэж хэлдэг. Түүнийг хүссэн залбирж байгаа залбирлыг жинхэнэ залбирал гэж хэлдэг. Тийм учраас аава Бурхан минь
Таны хүсэл тэнгэрчгээ. Монгол хэлгээд Христийн чуулган дээр биелж өгөөч. Бурхан минь, таны хүсэл тэнгэрчгээ. Миний амьдралд, миний гэр бүлд, миний үр хүүхдүүдийн амьдралд, миний үр хүүхдүүдийн ирээдүйн амьдралд, миний нөхрийн амьдралд, миний эхнэрийн амьдралд тэр байтугай миний бүр дотоод сэтгэлийн хамгийн гүнзгийд таны хүсэл бэлдээч гэж. Ингэж залбирх нь Бурхны хүслийн дагуу залбирал буюу Есүсийн тэлхтээ миний хүслээр бус харин танихаар болгоё гэж хэлж байгаа. Танихаар болгоё гэж. Өөрөөр хэлэх юм бол би дахин хэлье. Залбирахад Бурхан сонсдог. Харин бид Библийг уншихад Бурхан бидэнд ярьдаг. Библиэс бид нар Бурханы хүслийг мэддэг. Тэр хүслээ бид амьдралдаа биелүүлэхийн тулд Бурханаас залбирдаг гэсэн үг. Есүс яг л энийг хэлж байгаа. Магадгүй Есүс энэ шаналл дундаа залбирж байхдаа хүнийхээ хувьд магадгүй те за станаар одоо ингээд жоохон байж байгаа намайг залбираад дуусангууд Харитатын Юдас болон Ромын цэргүүд ирээд намайг барьж авч явна. Тэгээд тэд нар намайг тамлана, тэд нар намайг зодно, тэд нар намайг ташуурдна. Яаж яг тэр үеийн ташуур машуурч Ромын эзэнт гүрний ташуур машуурч амар ташуурд байсан. Зүгээр л нэг төлөөсөн ташуурыг ингээд ярьж өгөх юм болоо шүү дээ, тий. Бид нар тэгтээ 5 дахь өдрөөс энэ тухай ярина. Ингээд олон янзын ташуурууд ингээд байдаг ус борохоо 9 жаа. Тэгээд нэг янзын ташуур буюу Есүсийг ташуурсан ташуурталт бол ардталтайн бариултай уртлынх нь хэсэг нь болохоор ингээд 3 салаа. Салаа болгондоо ийм дэгэ төмөртэй. Тэгээд тийм ташуураар загалмаа тэр хүнийг цодлохын өмнө 39 удаа ромчууд ташуурддаг байсан. Тэр ташуурталт бол яадаг вэ гэхээр хүний нуруулуу ингээд ташууртахаар тэр 3 нөгөө нэг урталтай ийм дэгэ төмөртэй ташуурталт нуруунд дээр буугаад буцаагаад авахаар нуруунд дээр буухтаа тэр дэгэ төмөр нь хүний биед ингэж шигдэж ордог. Тэгээд татхаар ингэж махыг ингэж огол татаж асар хөвдөлтийг мэдрүүлдэг. Тийм учраас тийм шийтгэл авсан загалмаа дээр хадагдах тийм шийтгэл авсан хүмүүсийн арга гэрийнх нь Ромын тэр шийтгэлийг өгж байгаа цэргүүдээр ирээд хахуул өгдөг гэсэн. Юу гэж хахуул өгдөг гэсэн бэ гэхээр манай хүүхдийг бити шийтгэж, суллаж өгөөч, аварж өгөөч гэж биш. Харин манай хүүхдийг загалмаа дээр очихоос өмнө ямар нэгэн байдлаар амийг нь хороож өгөөч гэж бүр хахуул өгдөг. Яагаад? Хараа тэр ташуурталт бол өстой зүгээр нөгөө тэр зовлонгийн панчаан нөх дэвсгэр. Тэгж амар ташуурдуулаад асар хөвдөлтийг мэдэрж байгаа. Харин тэрнээс амар өвдөлтийг хүн хаана мэдэрдэг вэ гэхээр загалмаа дээр мэдэрдэг. Загалмаа дээр ингээд этний ромчууд бол хүний хоёр гарыг ингээд дэлгээд хөлийг нь бол ингээд давхарлаж хагаад одоо нэг төмөр замын юм бүдэ хатаас гэдэг шиг тийм хатаас ингэж хаддаг гэсэн. Тэгээд хүн яадаг вэ гэхээр ингээд хадагдчихаар шууд өгөхгүй. Тэгээ яадаг вэ гэхээр ингээ хадагдсан учраас хамаг биенийхээ жинг доошлол ингэхээр яадаг гэхээр хүний нөгөө нэг уушиг хамаг дотор эрэхтэндээ ингэ шахагдаад амьсгалах аргагүй бол. Тэгээд амьсгалж чадахгүй болохоор буцаагаад ингээд нөгөө хөлн дээрээ тулаад ингээд дээшлүүлэхээр нөгөө хадагдсан хөл нь маш их ачаал авч сэтэрч ингэж яснууд нь янгиж өвддөг. Ийм өвдөлтийг загалмаа дээр хадагдсан хүмүүс хэдэн цагийн турш мэдэрч асар их тэр зовлонг үздэг. Өвдөлтийг мэдэрдэг. Есүс урьдчилаад өөрийгөө энэ их зовлонг эдлэнэ гэдгийг мэдсэн учраас асар их шаналж байсан. Бид нар ч юм бол яаж өгөхөө мэдэхгүй байгаа шүү дээ, тий? Чимээгүй айтайгаа орондоо ингэ байж байгаа явчих юм уу, тий? Эсвэл одоо хортавтар тусаал ингээд амар зовж байгаа л явах юм бөө мэд. Харин Христ өөрийнхөө ирээдүйд хэдхэн өдрийн дараа хэрхэн зовхоо тэр мэдчихсэн учраас тэр асар их шаналж байсан байдаг. Христийн шаналлыг бид нар юутаа зүйлшгүй. Бурхны хариулт бол Христийн төлөө биш, бас миний төлөө хариулт байсан гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл аава та хүсвэл энэ аягтайг надаас зайлуулаач гэж хэлэх үед. Гэхдээ миний хүслээр биш таны хүслээр гэж хэлэх үед Бурхан Есүст юу гэж хариулсан бэ гэхээр миний хөө. Би чамд ямар их хайртай гэдгийг чи мэднэ шүү дээ.
Чиний энэ гайхамшигтай үйл хэрэг хүн төрлөختний гимнүглээс чөлөөлж авралыг авчрах бол. Миний хөө. Тэр Монголд байгаа гимнүгэлтэй Мегагийн төлөө, тэр Чингисийн төлөө, тэр Уянгагийн төлөө чи битээр үнийг хийхээс өөр аргагүй. Чи тэр гимнүглээр дүүрэн Мегагийн бүх гимнүглийг өөртөө аваад энэ шүн маргааш чи загалмаа дээр цовдогдох бол. Чиний үхлээр дамжуулан, чиний зовлонгоор дамжуулан, чиний загалмаа дээр уурсгах тэр ариун цусаар дамжуулаад тэр нүгэлт Мегагийн тэр мегмар дөржийн бүх гимнүгэл нь миний өмнө уучлагдах. Яагаад гэж минийхөө чи Мегад хайртай шиг би бас Мегад хайртай. Хоёулаа нийлж яагаад Мегаг аврах бол. Миний төлөвлөгөөг чи биелүүлэх бол. Тийм учраас минийхөө би чамд энэ аягтайг өгөх болно гэж Бурхан магадгүй түн тэгж хэлсэн баг. Өөрөөр хэлэх юм бол Бурханы Есүсийн залбирлын хариулт нь Бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр чи тэр нүгэлт хүн төрлөختний төлөө, нүгэлт хүмүүсийн төлөө энэ зовлон чи эдлэх болно гэдгийг хэлсэн баг. Есүс таны төлөө гитсмэн залбирсан. Есүс таны төлөө зовлон шаналлын энэ замналыг сонгосон. Есүс таны төлөө энэ шаналлыг өөртөө тээсэн. Яагаад гэвэл Есүс танд хайртай учраас. Амен. Дараагийн слайд харъя. За ингээд Есүс асар их шаналл дундаа тэрээр залбирсаар байсан. Залбирж жагаад буцаад хүрээд ирсэн чинь дагалдагч нар харин юу хийжсэн? Унтчихсэн. 46 дугаар ишлэгийг харах юм бол тэгээд тэдэнд та нар юунд унтна вэ? Босцоо. Уруу татагдахгүй тулд залбирцгаа гэж айлтваагчсан. Ах トゥ ус. Яг үнэндээ бол үл залбирал үргэлж сул дорой итгэгчдийг бий болгож яадаг. Харин үгийг аваад залбирдаг хүн бол үлэмжийн хүчрхийг итгэж хүн байдаг. Өөрөөр хэлэх юм бол залбирдаг хүн бол үргэлж Бурханы хүч чадлыг тээж явдаг. Энэ хүн зүгээр итгэгч гэдэг нэрээр биш, харин итгэлийн хүч чадлаар амьдрдаг хүн болдог. Итгэлээр амьдрах, итгэлийн хүч чадлыг харуулж амьдрах гэдэг бол хоёр өөр зүйл. Ямар хүн итгэлийн хүч чадлыг харуулж амьдрдаг вэ гэхээр залбирдаг хүн. Тэм ч учраас Есүс үчийн бүрийн олтод тэр гайхамшигтай үйлчлүүдээ хийгээд шууд унтдаггүй байсан. Тэр залбирдаг байсан. Есүс өглөө үйлчлэлийг эхлэхээ өмнө тэрнийхээ өмнө үүрээр босоод тэр залбирдаг байсан. Тийм учраас тэр Тэнгэртэй холбогддог, Бурхантай залгагддаг, Бурханаас тэр хүч чадлаа авдаг байсан учраас тэр гайхамшигтыг үлдэж, тэр гайхалтай номлуудаа хийж, тэр хүн төрлөختний амьдралыг, түүхийг оронгоор нь тэр өөрчилж байсан. Тийм учраас энэ үгийг, энэ сүүлийн ишлэлийг та бидэнд Бурхан өнөөдөр хэлж байна. Есүс та бидэнд өнөөдөр хэлж байна. Бэлгээ. Бос гэж. Мега. Бос. Хей. Христийн Монгол чуулган. Монгол илгээч чуулган. Та нар босцгоо. Та нар уруу татагдахгүй тул залбирцгаа. Залбир нэмэх нь залбираа гэж хэлж байна. Амен. Бүгдээрээ Христийн зовлонгийн энэ 7 хоногт онцгойлон бүгдээрээ хамтдаа өглөө эртлэн босоод залбирцгаая. Амен. Маргааш өглөө 7 цагаас энэ 7 хоногийн 5 дахь өдрийг дуустал өглөө болгон 7 цагаас энд өглөөний залбиралтай та ирээд залбираарай. Та ирээд эзний өмнө өвдөх сүгдөөрэй. Та ирээд зовлон шаналлаа эзэнд өргөөрэй. Та амьдралаа эзэнд өргөөрэй. Та энэ 7 хоногийн турш Христийн зовлон шаналлтай хамт байгаарай. Бидний төлөө загалмаа дээр өөрийн ариун биеийг зориулсан. Бидний төлөө хадагдан алагдсан. Бидний төлөө тэр цусан тусал болтлоо залбирсан. Хөлсөө цусан тусал болтлоо шаналсан Христтэй хамт энэ 7 хоногийн турш бүгдээ хамтаа залбирцгаая. Залбирдаг хүн хүчтэй байдаг. Бүгдээ хамтдаа
эзэн дотор хүчтэй амьдарцгаая. Тэр үед зовлон тохиолдсон ч бид хүчтэй л байх бол. Жаргал тохиолдсон ч бид Бурхантай галт хамт байх бол. Амен. Христ таны төлөө гисмэнд залбирсан. Түүний залбирал таны төлөө байсан. Түүний шаналл та бидний төлөө байсан. Бүгдээрээ бие биенийхээ төлөө ч гэсэн эх 7 өдрийн өдрүүдэд залбирцгаая. Их эзэн бидний залбирлыг сонсож энэ чуулган дээр өглөөний залбирлаар дамжуулан ариун сүнснийхээ гайхамштай сэргэлтүүдийг авчрахолтгоо. Амен. Эзний хүсэл Тэнгэрчгээ бидний амьдралд бидний чуулганы дээр биелэх болтугай. Хамтаа бүгдээрээ залбирцгаая. Хайртай аав минь ээ. Тэнгэрт байгаа бидний юр усан эцэг минь ээ. Бид энэ цаг зүрхээ даруулсан. Бид талархал ба гуйлт хүсэлтүүдтэйгээр таны өмнө ирж байна эзэн. Гим нүгэлтэй үхээс орго бузар гэмтэй өчүүхэн дорой биднийг аврахын тулд та өөрийн хайртай хүү Есүсийг илгээж Христийн шаналл, Христийн зовлон, Христийн үхлээр дамжуулан бидний шаналлыг та өөртөө авч, бидний мөнхийн шийтгэлийг та өөртөө авч, та авралыг өгсөн баярлалаа эзэн. Энэ 7 хоног бол зовлонгийн 7 хоног. Бид үнэхээр таны үхлийг, таны зовлонд бид дурсан санахтаа. Таны өмнө бид үнэхээр улам билүүгээр ариун зуршлыг бий болгож, бид гуйлт залбирал, бид үнэхээр эзэн минь тантай харилцах амьд харилцааг бий болгож амьдрахад та туслаарай эзэн. Их эзэн минь таны хүсэл Тэнгэрчгээ энэ газарт энд байгаа хүн болгоны амьдралд биелэх болтугай эзэн. Аава, та миний хүслээр биш, өөрийн хүслээр биднийг удирдаач. Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен.